За сайн байцгаана уу? Одоо сарын онлайн сургалтын платформын зүгээс элс дээрнхий шалгалтад бэлтгэгчид болон ахлах сургуулийн сурагчдаа зориулан гаргаж буй элс дээрнхий шалгалтын зөвлөгөө подкастын эхний дугаар эхлэхэд бэлэн боллоо. Энэ удаагийнхаа дугаараар элс дээрнхий шалгалтын нийгмийн хичээлийн 800 оноотой Монгол Улсын их сургуулийн нийгмийн ухааны сургуулийн 1-р курсын оюутан Идэр заны Сэндрэгүүр оролцож байна. Миний бие болохоор одоо сарын платформын контент хөгжүүлэгч Ингчин байгаа. За сайн байцгаана уу? Сайн үргэжээ. Сайн уу Сэндрэ. За энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ өдрийн мэндийг хүргэе. Анхны зочноор оролцож байгаа одоо миний хувьд бол туйлын баяртай байна. Энэ бол үнэхээр хүндэтдэг нэгэн honor. Хүрэлцэн ирсэн том их баярлалаа. За тэгээд хоёлаа ярианд орцгоох уу. За тэгэхээр Сэндэр маань өөрийгөө товч танилцуулахгүй юу бэкграундаа. За би өөрөө Бороондор сумын Хинтэн аймгийн Бороондор сумын Бороондор цогцлбор сургуульд 10 жилээ төгссөн. Тэгээд насаар л ер нь Бороондорт амьдарч байгаа түрүү жил ер нь Улаанбаатарт анх орж ирээд одоо амьдарч байгаа туршлагатай. За яг 10 жилээ би 2020 онд л төгссөн. Яг инхчэнтэй хосттойгоо яг эзлэлийн жилээр төгсөжсэн те. Тэгээд ер нь нэшээ өгөөд бүхэн маа зохицуулчаад ер нь би гадаад руу сурыг гээд 1 жил gap year авчихсан. За тийм одоо болохоор би за gap year-ийн хугацаанд юу хийсэн бэ гэвэл мэдээж гадаад руу apply хийсэн. Тэгээд одоогоор яг нийгэм болон англи хэлний яэш болон ерөн сургалтууд хийдэг одоо онлайн багшаар ажиллаж байгаа. Зөв. За хоёлаа эзлэлийн ерөнхий шалгалтын тухай төрүүлж жоохон ярилцъя. За 2020 онд яг ямар хичээлээр эзлэлийн ерөнхий шалгалт өгч байсан бэ? За би яг 10 дахь ангита 4 хичээл ер нь сонготын хүүхдүүд ороод за би яг энэнгээр гүнзгийрнэ гэд те. Би анхнаасаа би 3 хичээлийн мэдж байгаа. Би 3 хичээлээрээ өгнө гэд нийгэм, математик, англи хэлний хичээлээр яг үнзгэрч эхэлчихсэн. Нийтдээ 3 жил бол ер нь яг тухайн 3 хичээлээр бол дагаасан гэж байна. Тэгээд тэр 3 хичээлээрээ л яг ийш өгсөн 2020 онд. Тэгээд за англи хэлний ийшээр бол хамгийн түрүүнд эхэлсэн шүү дээ. Англи хэлний ийш дээрээ 95 оноо нэг үздэгтэй 788 оноотой Хинтэн аймагтаа нэгтж ихсэж байсан. Дараагийнх нь бол нийгэм байсан. Нийгмийн ухааныхаараа болохоор 800 оноо аваад хоёрт ч ихсэж байсан юм би. Тийм математик бол яриад хэрэггүй. За тэгэхээр хоёр хичээлээрээ 95 буюу түүнээс дээш гүйцэтгэлтэй, хувийн гүйцэтгэлтэй оролцсон байна шүү дээ. За тэгээд элсдийн ерөнхий шалгалтанд зориулж хэр удаан хугацааны турш тууштай бэлтгэл хийж исэн бэ? За яг бидний үе чи айгүй азгүй штэ. Хамгийн анх яг ковид гарч ирсэн үе чинь. Тэгээ яг хагас жил нь яг сурчаал хагас жил нь за одоо л яг аландаа л гэлвэжсэн чинь ковид бол эхэлчихдэг штэ. Ковид эхлэнгүүт би уг нь олимпиадад бэлтгэжсэн. Би болохоор өөрөө нийгмийн олимпиадаар явдаг байсан байна. Тэгэхээр яг нийгэмдээ бэлдэн гэж байж хагаад тэгээ ковид зарлагдаад бүх юм ингээд үнэхээр цуцлагдаад за гэд нилээ назгаарсан байдээ. Тэгээ назгаарч жагаад би чинь 4 сар л бэлдэж эхэлсэн. За одоо өстэй болох байлаа. Яг 2020 оныхоо 4 сар 6 сар дээш бол 7 сард нь 3 сар орчим л. Тийм 7 сарын 2-нд нь эхэлсэн байдаг шүү дээ. Тэглээ нэг 3 сарын орчим бол ер нь жоохон үхэнд царайлсан. За одоо нөгөө нэг яасан шүү дээ. Бид нэр 4 сард бол би өөрөө хуваараа бэлддэг байсан. Нэг юм эзгүй сургуульд очиод яг ингээ ганцаараа жижигэрсэн гойж байгаа ч юм уу тий. Ганцаараа сууж байгаа бэлддэг байсан аахгүй. Тэнгүүд яг ингээд 3 яэш бэлдэх амар хэцүү заяа. Яг ингээд за яачаа одоо өдөрт чамд за 12 цаг байлаа гэж бодъё. Бэлдэх 12 цагаагаа одоо яг ингээд 3-т нь хуугаад 4 гэж хуваах бол үнэн худлаа хийсэн байхгүй. За тэгвэл яг 7 хоногор нь хувааж үзье гэж бодсон байхгүй. 7 хоногор нь за математик, за 7 хоногийн нийгэм, за 7 хоногийн англи хэл гэсэн чинь бас худлаа болчихдог байхгүй. Ер нь амар хэцүүсэн. Тэгээд бүгдээрээ чинь нэг 6 сард энэ 5 сард цуглаад сургууль дээрээ юу бэлдэж эхэлсэн шүү дээ. Зарим сургуулиуд ямар байсан нь мэдэхгүй байна. Тэр үед л юу н байнга суудаг гэсэн. Жижигүрт хөөгдөн байран тэгэл жижигүрээс нуугдсан байран юу н хийдэг гэсэн шүүнэн дээр. Маш их хичээл зүтгэл гаргасан байх. За тэгэхээр яг тухайн 3 сарынхаа хугацаанд хичээл тус бүр дээрээ ямар арга барилыг ашиглаж бэлтжижсэн бэ? Одоо жишээ нь англи хэл нийгэм 2 маань өндөр оноотойгоо тэрэн дээрээ ямар арга барилыг ашигласан болохоор ямар дүн гаргасан бэ? Яг юун дээр алдсан бэ? Талаараа дэлгэрэнгүй яриач. За энэ бол амар их төвхтэй. 3 хичээл маань 3 жилийн бэлтгэл байгаа тийм үү?
12 жилийн бэлтгэлж хийж болно баг яг ингээ үннийг хэлэхэд бол тий. Гэхдээ одоо математик бол 12 жил сурсан шүү дээ. Тэгээ би яг үнэндээ ингээд амар муу байсан байхгүй. Одоо за жишээлбэл 11 дугаар ингээд төгсөн төгслөө би математик дээр үүрэг алж ийн гэж утсан. Сонгондоо бол алдаг гар байсан. Тэгээд 12 дугаар ангидаа ороод яг ээшээ материал дээр ингээд багш нартайгаа одоо ажиллаж эхэлж байгаа байхгүй. Тэгсэн чинь байж байгаарэ. Тэгээ байж байгаарэ би яагаад болохгүй байна гэд би бүр ингээд математикийн багш минь чи яач ба гэд бүр ингээд ерөөсө болохгүй болоод амар суурч ирсэн байхгүй. Тэгээ тэр чи одоо би амар гайхчихсан би ч уг англи дээр математик дээр алхаад та тий. Тэгэл одоо энэ чинь 12 дугаар нэгдээ би бүр 3 хийж дээр гурван дээр 8 завн гэж орж байгаа байхгүй. Тэгэл тэр чи одоо жил явах тусмал ингээл за нэг математик хайчаа та ингээл 2 хичээл дээр л 8 зав авчиг гэл нэлээд явж байгаа сүүлээр нь за 2 бол ер нь чадахгүй болчлаа. Нэг дээр нь л яг ингээд орё гэд ярьжсан байхгүй. Тэг ер нь амар хэцүүлтэй ингээд яг цаг толгох тусам ер нь ингээд тавчтаад байгаа юм шиг санагдана. Тэгвэл яг математик бол үнэхээр хэцүү байсан. Нөгөө нэг яагаад гэвэл одоо миний бодлоор математик бол сурсан. Тэ нэгээс 2 одоо 12 дугаарын хүртэл би нэлээд хичээгээ сурсан. Багш нарын заасан бүх хичээлийг нь ер нь ойлгодог байсан. Хийдэг байсан. Гэхдээ яг одоо сайн бодоод үзэх юм бол надад ерөөсөө суур байгаагүй юм билээ л дээ. Одоо суур гэдэг нь ерөөсөө л чи математикийг ер нь яг юу гэж бодож байна? Математик яг юунаас эхэлж байгаа суураасаа. Тэгээд энэ нь дотроо яаж задарч байгаа юм бэ те? Цаашаага ер нь ямар төрлүүд болоод байгаа юм? Энийг чи яаж хэрэглэх хэрэгтэй юм гэдэг ер нь хугацааны би ер нь авах гэсэн билээ. Ерөнхийдөө бол тамяа тест тиймэрхүү юмнууд дээрээс хүчээр зоогооч чамаагүй бодчихдаг байсан. Тийм. Тэрнээс цаашаага ер нь юмгүй байсан л гэсэн. Тэгээд одоо ингээ яаж би тэр намаа мэдсэн бэ гэхээр за одоо жишээлбэл нийгэм бол англи хэл дээр би нэлийн хичээдэг байсан гэх юм уу? Би өөрөө ингээд за хичээлээс гадуурхаар бол нэлийн хичээж өөрөө юмаа хийдэг байсан. Өөрөө сонирхолтой байсан. Англи хэлээ би анханаас нь сурч эхлэе гэж бодоод эхэлж байсан. Нэг ч гэсэн анханаас нь бидэж эхлээд би олимпиадад орё гэж бодож байсан. Тэгэхэд ерөөхдөө бол тодорхой хэмжээнд чи ингээд өөрөө анханаас нь эхэлж байгаа суурийг нь өөрөө өөртөө тавьж эхэлж байгаа байхгүй өөрөө мэдэж эхэлж байгаа цаашаага явж байгаа тэнгуут ингээд өөрөө ингээд ийм гоё системтэй оюун толгой дотроо ингээд толгой дотроо ер нь бол оюун дотроо ингээд ийм хөөрхөн системээр ингээд ийм жижигэн ингээд пирамид барьдаг ч юм уу эсвэл ингээд нэг ийм хөөрхөн ингээд систем ингээд үүсгэж явж байгаа байхгүй надад харин математикийн хувьд бол бүр ингээд зүгээр нэг ин тэнд шидсэн зүгээр ингээд энэ за байшин барихчлаа гэдэг энэ тоосгонууд л зүгээр босцсон байжсэн л байхгүй. Тий, ер нь тийм байсан юм байлээ гэж бодсон. За тэгэхээр яг ингээ хичээл тус бүр дээр нь яг ярих юм бол ингээд энэ хичээлүүд маань айгүй өөрөөс байхгүй. Яадаг вэ гэхээр за нийгмийн ухаан бол англи хэлээс бүр нэлээд өөр байхгүй. Би англи хэл дээр одоо яадын зөвхөн л ингээд гадуур явж байгаа ч юм уу тий кино үзчихдэг. Тэгэл ингээд жоохон байж байгаа бэлтчихдэг бол нийгмийн ухаан бол би багштайгаа суугаад за нэг тодорхойлолт гарч ирэнгүүт тэр тодорхойлолтоо анализ хийгээд энэ яг юу ярих гэдэг юм? Энэ үг яг ямар утгыг илэрхийлээд байгаа юм бэ гэдгийг амар их задалдаг гэсэн байхгүй. Ингээд тодорхой хэмжээнд чи ойлгохгүй л дээ. Нэг ингээд тодорхойлолтоос чи бүхэл бүтэн ингээ ойлголтыг гаргаж авна гэдэг бол амар хэцүү байсан байхгүй. Тэгэхээр яг ингээ багш надад аюу энгийнээр тайлбарлаж өгдөг байсан. Одоо жишээлбэл за одоо Монголоос эцгийн газар шийдэг ч юм уу тий. Тэрнийг одоо ингээ тайлбарлал за одоо ингээ гэр бүлийн байдлаар тайлбарладаг. Аав чинь юу юм, ээж чинь юу юм. За аав чинь одоо ерхий сайд айлах гэхэд ээж чинь ерхийлэгч гэдэг ч юм уу тий. Ийм ингээд үүргүүдийг ингэж ойлгоод за эсвэл ингээд ойрын хугацаанд ингээд эдийн засаг тайлбарч ялах гэхэд бол зүгээр хүнсний дэлгүүр авдаг ч юм уу. Ер нь ингээд маш ойрхон жишээг бол авдаг байсан байхгүй. Тэгээд тэгжэл ер нь бол амар ойлгодог гэсэн. Айгу өөрт ойрхоноор ер нь бол ингэж би амьдралдаа энэ нийгмийг яаж ашиглаад байгаа юм тий. Нийгмийн хугацаанд яаж миний амьдрал нөлөөлөд байгаа гэдэг зүйлийг айгуусаа ойлгож эхэлснээрээ надад энэ нийгэм ер нь бол ингэж жоохон утга орж эхэлсэн байхгүй. Ер нь бол ингэ яашт бэлдээд юм цээжлэх бол амархан. Тодорхойлолтуудыг бол ингэ өгөх гэж байгаа юм шиг товчийг цээжлэх бол амар амархан. Тэгж байгаа хүмүүсүүдийг би мэднэ. Тэгтэл би болохоор за ингэж ерөөсөө би тэгж ямар тогтож уншдаг цэжилдэг хүн байгаагүй цэжлэгтэй ч маргахан байсан байхгүй. Зөвхөн тодорхойлолтуудыг яадаг байсан бэ гэхээр нэг үг нь харж байгаа даан за энэ ингэж байгаа юм байна гэдэг утгыг одоо ингэж мэдээд тэгээ тэрнгээр өөрөө тайлбарлах гэж яг өөрийнхөө оюун ухаанд суулгаад тэгээ буцаагаад өгөх гэж ер нь бол их ингэж бэлддэг байсан байхгүй. Яг суур үнцээр нь ойлголтоо аваа. Үнцээр нь ойлголтоор нь аваа тий. Тэнгүүд хүүхдүүд болохоор ингэдэг байхгүй. За үгийг цэжилж байгаа яг үгээ буцааж өгдөг.
гэх юм уу. Яг тэр тодорхойлолтоо буцаж ингэж өгөх гээд байдаг. Одоо жишээлбэл надаас нэг тийм тодорхойлолт гэж юу вэ гэж суух юм бол би бол амар хүүг бичнэ. Амар олон хүүхдэд ингэдэг байхгүй тэгдэг байхгүй жишээлбэл гээд тэгтэл хүүхдэд зүгээр тодорхойлолтуудыг нөгдөг юм тий. Одоо жишээлбэл тодорхойлолтын цажилсан хүүхэд шалгалтын дээр маань тэр тодорхойлолт маань арай өөр хэлбэрээр ороод ирэхэд бол унахаар ахна шүү дээ. Яг зөв. Тэгтэл одоо ингээд ихэнх нийгмийн багш нар яадаг вэ гэхэлээ чи шууд цэжил энэ үгийг чи энэ ингээ ботчих энэ үгийг л сайн тавтаарай энэ гэл бүр хэлээд байдаг штэ. Тэгэнгүүт одоо яадаг вэ гэхэлэр тэр хүүхдүүд нэлийн тодорхой хэмжээний амар сайн ингээ зэжилж байгаа амар тестэн дээр агална. Гэтээ яг одоо ингэдэй. За ер нь бүхэл хийшинтэй тийм үү. Одоо 12 жил чи үзэхдээ ямар номнууд харсан, ямар номнууд орчихсан. Тэр номнуудаас ч л асуулт очиж орж ирдэ штэ. Тэнгүүд яг сурах бичгээсээ л орж ирнэ гэсэн үг байхгүй тэр чинь. Тэнгүүд яг би за 10 дугаар ангиас ахуулаад үтсэн яг нийгмийн хичээлүүдийн нэг шинэ гарсан сурах бичгүүдийг л уншсан. Яг 1 2 л ном бидээ. 10 болон 11 дугаар ангийн шинэ номнууд гэдэг. Тэр хоёрыг л би ерөөсөө л амьдралдаа 4-5 удаа уншсан байдаг хаа. Яг ингээл уншаал ойлгоод явангууд айгүй удаан уншигдана. Тэгтээ бас ингээд чиний орхигдсан бас нэг ганц хоёр булангийн юмнууд иждэг байхгүй. Тэгэхээр л ерөөсөө би ахин дахин уншаадсэн чинь хүүхдүүд хажуудлаа тэр хоёр номыгоо цээжилж дуусгачаад за өөр буянгийн ном байдаг ч юм уу. Тэгээд өөр хуучин 10 11 дугаар ангийн ном 12 дугаар ангийн ном гэл ер нь дуусахгүй ном гэж байгааг байхгүй. Бүр бичиж аваад бүгдээр ингээд амар яг цээжилдэг ч юм уу те. Тэгээд тэр хүүхдүүдтэйгээ хамт ээшд орж байгаа байхгүй. Тэгвэл яг тэр хүүхдүүд яасан бэ гэхлээр мэдээж ойлгож байгаа. Тестэн дээр амар сайн хийж байгаа. Тэгтэл яг тухайн нийгмийн ээш дээрээ за яг юу орчихсон бэ гэхлээр мэдээж тодорхойлт чинь чамд ихний одоо асуулт нь бол тодорхойлолтоо ингээд тайлбарлуулж байгаа юм те. Энэ юу вэ гэд. Тэгчингүүтээ тэрнийга яаж хэрэгжилж яах гэдэг чинь асууж байсан. Жишээлбэл одоо нөгөө миний ярьжсэн хүнсний дэлгүүр болон гэр бүлийн одоо нөгөө нэг жишээг бол шууд оруулж ирээд тийм кейсүүд дээр амар ажиллуулад энэ хүүхд яг мэдчихэв үү гэдэг бол шалгасан. Тэд нар дээр хүүхдүүд амар унсан юм шиг санагцсан байхгүй. Ерөнхийдөө өмнөх жилийн тестүүд нь тийм байсан уу? 20 онд өөрчлөгдөөд тиймэрхүү маягтай болсон юм. Өмнөх одоо яшин сэдвүүд гэх юм бол нийгмийн хувьд бол яг 19 он хүртэл нэг буянгийн ном гээд яг сурах бичиг гэж бол хэлэхгүй. Оюутнуудын хөвчлэн хэрэгэлдэг юм зузаан номыг хэрэгэлдэг байсан байхгүй. Тэгээд 20 оноос ахуулаад буянгийн номыг би сөхөжж үзэж байгааг байх олимпиад дэлгэдэг ганц хоёр л үг юм харчихсан. Тэнгүүд тэндээсээ орж эхлэхээ болоод сурах бичгээ буюу ерөөхдөө нөгөө нэг цөм хөтөлбөр гэдэг юм байдаг штэ. Цөм хөтөлбөрөө дагаад энэ хүмүүсийг төгсгөе гэж эхэлсэн байхгүй. Тэгэхээр одоо ерөөсөө ЕШ дээр чиний үтсэн харсан сурах бичгийн юмнууд орж ин тэнэс чиний мэдхгүй буянгийн ном нэгийг бол огчно гэдэг тийм юм бол орж ирэхгүй гэсэн үг байна. Зөв ойлгомжтой. За түрүүн нийгмийн олимпиадад бэлддэг байсан гэж ярьсан шүү дээ. Тэгээд нэг юм асуумаар санагдлаа л да. Олимпиадад бэлдэх хэлсэлтийн ерөнхий шалгалтанд бэлдэх хоёр ямар хоо ялгаатай вэ? Энэ талаар дэлгэрэнгүй. За би яг 10 дугаар ангиас за олимпиадад эхэлж бэлтжсэн гэх юм бол нэг юм 5 дугаар ангиас авалж байсан хгүй. Ямар олон олимпиадад орж исэн. Математик, орс хэл, англи хэл бүгднгээр нь ярьж байгаа. 9 дугаар ангитай би яг биологи олимпиадад орж эхэлж байсан хгүй. Тэгээ 9 дугаар ангийн биологи чинь одоо уг нь бол амархан байх хэрэгтэй шүү дээ. Олимпиад мөртлөө. Тэгээ ингээд амар их юм хийдэг гэсэн. Тэн дээр яг юм буянгийн ном шиг бас тэмүүлэнгийн ном гэдэг амар зузаан юм байдаг тий. Тэрнийг бас дуусган заяа. Тэр чинь хизээч ингээд сурах бичиг инээтерэ гэж хүүхдүүд бараг тэр барагийн чараг ном шүү дээ. Тэрнээс ингээд үзэж амар бэлтчихэд би хажуугаар нь ингээд багш биднээр ингээд яэш хэлэгдэг басахгүй юмыг аж мэдхүү гэд. Тэнгүүд би бүр амар хамархан санагддаг басахгүй. Хүүе энэ ч тоо яэш юм уу гэд бүр бодоод чи яагаад ингэ хэцүү биш байгаа гэж бодоод үзэхлээрээ олимпиад чинь эксперт хүүхдүүдэд зориулсан. Яг ингээд гүнзгийрсэн хүүхдүүдэд энэгээр бүр болно гэж шийдсэн хүүхдүүд. Тэнгүүт яэш болохоор зөвхөн 10 жилийн хүүхдүүдэд бол зориулсан шүү дээ. Тэгэхээр яалт чи 9 дугаар ангийн хүүхдүүд 12 дугаар ангийн хогтон бол амар амархан байсан нь ойлгомжтой байгаа шүү дээ. Тэгэхээр миний бодлоор бол ерөөсөө л олимпиад бол угаасаа хэцүү. Олимпиадаар яг ингээд бэлдээд за яэш дээр алдгүй гэвэл бас алдаггүй ч үе байдаг. Яг олимпиад дээр орж ирэх асуулт яг яэш дээр орж ирэх үү гэдэг бол айгүй асуудалтай шүү дээ. Ерөнхийдөө СТ ерхий шалгалтч стандарт зөвшнөр рүү байл дээ. Олимпиад болохоор шаал энэ тентгийн болонгийн юмнуудыг гаргаад ирчдэг. Энэ яаж алтаалах вэ гэсэн нэг логиктэй хүмүүс л зохиод шүү дээ. Яэш ч гэсэн ер нь адилхан. Гэтэ бас ингээд тэгээ жоо левлийн хувьд бол өөр байгаад байгаа гэх юм. Тийм за тийм л юм байна да. За ойлгомжтой. За тэгэхээр дахиад нэг юм байна. Шалгалтын үеийн сэтгэл зүй, шалгалтын бэлтгэлийн үеийн сэтгэл зүйн талаар. Өөрийнхөө сэтгэл зүйг хэрхэн бэлтжижсэн, яавал арай зөв байсан, алин дээрээ алдсан гэх мэт зүйлсүүдээс хальт хаваалцаач.
За яг сэтгэл зүгөө бэлтжижсэн гэдэг зүйл байхгүй. Би бүр хөтөг байсан шүү дээ. Тэгээ ингээд өдрөө болгон бэлтэж явахдаа чи бүр ингээд 5 6 унан заяа. Би чадахгүй юм байна. Юун 3 яэш бүр нэр би ямар суугаа юм бэ гэдэг ч юм уу те. Унах үе амар олон байсан яг үнийг хэлээд. Тэгээ ингээд яг тэрнээсээ яг тэр байдлаасаа өөрөө яаж авч гарах вэ гэвэл ялангуяа ганцаараа бэлдэж явахад амар хэцүү. Авч гарах үедээ би бүгдээрээ ингээд турш үзчихсэн. Нэг дээрс одоо ингээд босоод ингээд уншдаг ч юм уу өөрөө үнэхээр бэлдэж эхэлнэ. Бэлдэж байгаад за ойлгохгүй бол хайдаг ч юм уу хаяад ингээд босоод алхаж байгаа л би чаднаа гэж уриалдаг ч юм уу те. Ингээл өөртөө ярьдаг ч юм уу нэг юм pep talk яриад байдаг штэ. Яг тиймэрхүү нэг юм өрөвдөлтөй өмнө зөндөө хийсэн. Гэтэ яг ингээд цаг тулах тусам яг ингээд амар сандарч эхлээд амар сандрах тусмаа би бүр ингээд гитсэн маань өвдөд хотод маань амар өвддөг гэсэн байхгүй амар стрессний тэгээд нөгөө нэг anxiety хөдлөл бүр энэ ч болохоо байж байгаа гэхдээ би тэрийг мэддэггүй байсан байхгүй зүгээр хотод өвдөд энэ да тэр чинь үеэс би нөгөө нэг шалгалтын үеэр бүр амар их junk food идээд бүр ингээд эрүүл мэндэ үнэхээр бодог байхгүй тэгээд тэрнээс болж байгаа юм болов гэсэн чинь үгүй байсан яг үнэхээр сэтгэл зүгээ бэлдэж чадаагүй би яг сэтгэл зүгээр халуулж байсан байхгүй тэгээд яг ингээд манайх ч одоо нөгөө сум штэ аймгийн төв дээр очиж одоо шалгалт өгнө. Шалгалтаа бэлдээд ингээд оролцох байхдаа би яг 7 хоног юм мэдчих чаддаг. 7 хоног тиймдээсэн. 7 хоног юм мэдчих чадаагүй бүр ингээд буцаж эцснийгээ гаргаж бөөлждөг ч юм уу те. Ингээд өөрөө би үнэхээр чадахгүй нэ гэж бодож шүнжэнгөө яг ийшийнхээ өмнөх шүн бүр амар өгч байгаа юм шиг хийж ордог ч юм уу. Бүр нилийн сэтгэл зүй бүр амар байсан. Ороод гар сандрал ингээд гар ингээд чигнээд ч юм уу те. Айгаал хөлс гараал бүр ингээд юу болоод байна гэдээ амьсгал тавчтаа ч юм уу. Ер нь бол ингээ сэтгэл зүй бол үнэхээр алуулж байсан байхгүй юу. Одоо яг ингээ буцаад харахлаар тийм үү. Хүүхдүүд бүдэлж гисэн айж идэг тий. Яг ингээ харахлаар бас ингээ дайгаад тахаар юм биш байсан байгаа байхгүй юу. Яг ингээд би за шалгалтын ингээ түүхээ ярих юм бол тодорхой хэмжээнд амар нийтдээ ч юм болж ирсэн байгаа. Ийм байна гэж би бодоогүй юм амархан байна ч гэж бодоогүй үед байсан. Тэгвэл ингээд 12 дараагийнханд очивол за зүгээр шүү тий. Үнэхээр гоё дээ шүү. Зүгээр тайван орчих юм үнэхээр хитэгдэггүй. Ер нь даваад гарсан хүн нь л чаддаг байх гэж би боддتي. Гэтэ ер нь ингээд сэтгэл зүйн байдлаа бол аюу сайн бэлтнэ гэдэг чинь чи тодорхой хэмжээнд бас өөрөө ингээд бэлтгэлийн амарсан хангана гэсэн гол нөгөө академик талаасаа. Академик талаасаа бэлдээ чи мэдээж 80% нэтгэлтэй болдог ч юм уу тий. 20% нь за ингээд бусад алдаж болох одоо нөгөө хүчин зүйлүүдээ ерөөхдөө тооцоолоод бүр болохгүй ингээд 100% ингээд өөртөө ихтэй боллоо өөрөө бэлдэн гэсэн үг байхгүй. Тэгвэл ингээд сэтгэл санаагаа бол зүгээр л ингээд тайван байх хэрэгтэй. Алдсан ч ялаа, алдаагүй ч ялаа. Ер нь ингээд амиу заяа юу гэсэн байдлаар байх хэрэгтэй гэдэг шүү. Тийм. Одоо ингээд би чинь 3 яш аав нахгүй л ёстой үгүй гэл нэг өөр дээр амар хатуу байсан үе байсан. Тэгээ тийм хийгээд ах шаардлагагүй тэр тусмал бүр алдтай юм байлаа гэж хэлж байна. Ерөнхийдөө бол ямар бүр амьдралыг тэр чигтэн шийдэх зүйл биш. Сайн байлгах хэрэгтэй. За манай хүн бол өөрөө нэлээд сэтгэл зүйн бэлтгэл муутай байсан ч гэсэн амжилттай өгöd гараад ирсэн. За ер нь тэр түүхээ ярьж болж штэ тий. Одоо нөгөө нэг яаж хийсэн аахгүй юу? Ороод за яг ер нь түүхээ ярих юм бол ийм аахгүй юу? Яг англи хэлээр хэлжсэн тий. Англи хэл дээрээ л би 8 зоохон байна гэж бат итгэцэн орж исэн. Тэгээ англи хэлний ч бас бэлтгэл нь амар сонин заяа. Ингээд би англи хэлтэй амар дажгүй байжсэн. Би ингээд англи хэлний шалгалт өгөхөөл ингээд бэлтжижсэн ч юм уу тий. Тэр үнэхээр хамаагүйсэн. Англи хэлний яэш бол үнэхээр чиний англи хэлтэй байх чинь хамаагүй байт юм билэ. Чи гадаад сурч ирсэн үү? Чи үнэхээр амар өндөр англи хэлний төвшөнтэй юу? Тэр үнэхээр хамаагүй юм билэ. Яадаг вэ гэхээр тэрнийг зохиож байгаа хүмүүс гэж нэг тэр зохиож байгаа хүмүүс чинь өөрсдөө гадаад байсан уу? Яг англиний төвшин үнэхээр их хүч гэдэг нь өөр те. Зарим багш нар маань бас нөгөө нэг тодорхой хэмжээнд юу гэдэг штэ. Бас өндөр бас хитрхи өндөр төвшөнтэй ч юм уу те. Бас нөгөө олон ингээд англи хэлний шалгалтад өгчээсэн багш нар бол цөөхөн байдаг. Тэгэхээр тийм багш нар одоо бэлтэж ингээд бодглоор чинь тэр багш нар шиг сэтгэх хэрэгтэй юм байна гэж би анх бодож байсан байхгүй. Тэр нэг англи хэл дээр нэг хөмсөг яавал яадаг вэ? Нэг өмнө нь контекст нь байхгүй мөртлөө нэг заавал таах ёстой нэг тийм асуул. Одоо чинь би ерөөсөө 10 жилдээ англи хэлтэй суугаагүй. Тэгээ манайх ч угаасаа суусан ч өөр номноос хийдэг байсан байхгүй манай сургууль. Тэгэнгүүт яг нэг сурах хүчгээр байдаг нэг хэсгийг шал сонин өмнөх контекстгүй асуулт ирсэн. Тэгээ тэрэн дээр унжижсэн байхгүй. Тэгэхээр яг сурах одоо манай багш нар чинь цөм хөтөлбөргээ сурах хүчгээсээ л бэлтэж байгаа юм байлээ шүү дээ. Тэрэн дээр нь яг анхаарч сурах хүчгээл ажиллаад орохгүй болдго юм байлээ шүү. Яг зөв. Тэр чинь яасан ахгүй юу? Би нөгөө нэг англи хэл дээрээ л амар бэлтэж орж ирсэн. Би бүр 2008 оноос хойш бүх хийшийг ажиллаж байсан ахгүй юу? Бүх номоо дуусгаад бүх үгээ цээжлээд орж ирсэн. Тэгэхэд яг яасан бэ гэхлээр тэр чинь нөгөө нэг юм ахгүй юу? ISO
shaped like almonds. Тий. Almond eyes. За тэнгүүтээ гахаа яаж дуурдаг вэ? Тий, тэр гахааны дуурахыг хэн мэдтий? Дуурах гэдэг одоо нөгөө нэг дууралтыг нэршлийн асуудаг байхгүй. Тий. Би ч хийсэн гэд гахаан байна. Тий, хийсэн ч одоо snake гэсэн шүү дээ. Яа. Тэгээ сонирхолтой юмуд орж ирсэн. Сонирхолтой. Тэр чи одоо амар хэцүү байсан. Би ч одоо яах ч юм бол гэж бодоод. Тэрийг одоо яг яаж бэлтгэн зүг байсан бэ? Тэр чинь ийм байхгүй юу? 2012 оно 13 оны гişдээр тэрний чи контекст нь орж ирсэн байхгүй юу? Яг ингээд хүмүүсийн ийм үгүй бас тэр чинь дахиад автагдаад дараа нь 18 19 оны гiş дээр орж ирсэн байдаг. Яг ийм almond нүдтэй хүмүүс ийм зан төрхтэйдэг. Ийм дээшээгээ уруултай, shape-тэй ингээд уруултай хүмүүс ийм зан төрхтэйдэг. Нэг тиймэрхүү контекст өгөө доор нь асуудаг гэсэн. Тэр асуултууд энэ бай. Чи яг өмнөх хийшээ хийжсэн байх хэрэгтэй гэнхөтэй оролцсон юм билээ шүү дээ. Зөв. Би тэгээд өмнө за англи хэл би өөрөө мэдхийн ч ингээ зөвөр юу ч бэлдээгүй орцсон. Тэгэл тэр нэр чиг энэ одоо юу яриад байгаа юм бэ? Тэгэл үлдсэн. Өмнө нь би бүр хүний урманд нэг ч яаш ажиллаагүй орцсон байхгүй. Харин тийм. Тэгээд тэрийг ажилласан хүмүүс нь нэлээд ажгаа орчих шиг болсон тий. Тэгээд бас 20 оны иш дээр чинь жоохон алдаатай байсан нөгөө CD вариант. Манай вариант алдаатай л баг шиг байсан. Зөндөө ол алдаатай байсан шүү дээ. CD 2-ыг гэсэн чинь нэг амар сони юм болцсон. Тэгээд ташраараа унаад байх шиг байсан. Одоо нөгөө ийм ахгүй юу? Яш чинь хиний AB2-оо зохиочонгуудаа CD2 руу ингээд конверт хийдэг байхгүй холиод оруулдаг. Тэгэхдээ бөөн асуудал гаргацсан байж болно тий. Одоо миний асуулт дээр бол ингээд зарим нэг үгнүүдийг айгу буруу бичээд төрөлдүүлсэн. Эсвэл яг ингээд хоёр ижлэгийн өмгчүүд ингээд нэгийг нь сонгосон ч юм уу тий. Ер нь яш бол өөрөө асуудалтай зүйл заяа. Тэнгүүдээ ингээд хүүхдүүд за ингээд би юмаа уншаал ингээд академикаараа бэлдээл мэддэг юмтайгаа ингээд цээжлээд орохоо зүгээр юм байна гэж бодож байгаа. А гэхдээ яг үнэндээ ингээд ямар ч шалгалт өгчээсээ ялангуяа ийштэй бол яг ийшийнхээ форматыг мэдчих хэвээр тэр хүмүүс чинь юу яаж бодож энэ одоо нөгөө юугаа ийшээ зохиож ин гэдгийг чинь тэднэр шиг бодож эхлэх хэрэгтэй гэх юм уу. Тэгэхээр яг ийшийнхээ форматыг мэддэг болж ойлгодог болохын тулд тасралтгүй тест тогтмол хийх тийм ээ. За тэгээ түүнтэй холбогдуулаад манай одоо сарын платформын зүгээс хөтөлсөн өдөр болгон ерөнхий шалгалтын захим сорилго тест авч байгаа. Үн төлбөргүй оролцох боломжтой. Тэгээд тухайн сорилгоодын анализ нь болохоор зэрэг манай одоо сарын платформын ерөнхий шалгалтын багцад байршдаг байгаа шүү. Сонирхож үзээрэй. Ер нь бол тийш дээ. Одоо юм баггүй юу? Би болохоор яшт бэлтэж байхад ялангуяа англи хэл заяа. Би англи хэл дээр дүрм дээр ер нь нэлээд муу байсан юм аа. Муу гэсэн ч гэж ер нь мэддэг байсан. Гэтэ яг бүрэн гүцэд ойлгодог байсан багтахгүй юу? Тэнгүүт яг надад тийг юу хэрэгтэй юм бэ гэхэлэр би ингээд за надад нэгдүгээрт ингээд ийм багштаад өгөх юм хэрэгтэйсэн. Би ингээд хичнээн дүрмээ гээд Google дээр тайсан ч гэсэн ингээд ойлгохгүй байсан байхгүй. Тэгээ би яг тухайн үед нөгөө нэг 20 онд нэг ийм Yesh цэг юм байна билүү? Ямар юм бэлээ дээ нэг юм Yesh-ийн нэг аппликейшн гарч ирсэн юм аа. Хүн болгонд нөгөө 14 хоногийн өнгөө юм уу гээл те. Регистрээ оруулаад ингээд та нар өнгөө ингээд авна гэх нэг аппликейшн гарч ирсэн. Тэгээд тэр ч удаа би бүх найзуудынхаа регистрийг авчихсан аахгүй. Тэгээ яасан бэ гэхээр би ингээд за бүгдээрийнх нь одоо 3 Yesh-ийн гурвалгийн үзнэ гэж хагаад зөвхөн английнхаа л үзэж таарсан. Гэхдээ надад амар тусалж исэн заяа. Би бүр ингээд мэдхгүй дүрмүүдээ энэ төр ингээд амар сайн ойлгож ахын цацуу тэрэн дээр ингээд татал ажлууд бас зөндөө байсан аахгүй. Тэрнийг хийгээд би бүр ингээд вау гэдэг ингээд бүх ингээд мэдхгүй дүрмүүдээ олж төхөж авчихсан аахгүй. Тэр бүр надад үнэхээр сайн тусалж исэн нэрээ. Тэгэхээр ерөнхийдөө захим сургалтууд үр дүнтэй элстэй яг ерөнхий шалгалтын бэлтгэхийн хувьд бол үр дүнтэй байх боломжтой тийм ээ. Тийм ер нь бол ингээд боломжтой одоо бололцоотой бүхэл юмаа ингээд чи туршиж үзэх хэрэгтэй л гэж би боддتي. Аль нь муу байна, аль нь сайн байна чи тэндээсээ бас нэг ганц хоёр авах юм байгаа, хаях ч юмуд байгаа. Тэрнийгээ ер нь бол ингээд голч хэлбэг авч исэн л зүгээр гэж бол би боддог. Одоо манайх ингээд өмнө нь ингээд ганц багш ингээд амжилт кибер сургуулийн маань багш заадаг байсан байхгүй. Одоо олон нэг хичээлээ 2 юм уу 3 багш заах байдлаар ялгаагүй л нэг сэдвээ зааж байгаа шүү дээ. Гол нь багшийнхаа арга зүйтэй тохируулаад өөрийнхөө аль багшийн хичээлийг илүү ойлгож байгаа тэрнээсээ сонгоод үзэх боломжийг олгож байгаа байхгүй хүүхдүүд тий. Тэгэхээр чиний үед одоо бидний санал болгож байгаа юм байсан бол чам давуу тал болох байсан болов уу? Маш их давуу тал болох байсан. Одоо яагаад гэвэл би яг наад сэдвүүдээр ч аягүй ажиллаж байгаа байхгүй. Би одоо өөрөө багш хийгээд явж байхад бол ингээд миний зааж байгаа арга барил ч юм уу тий. Манай хүүхдүүдэд тохирохгүй үед бас байна. Амар тохирдог үед байна. Тэгээ одоо энэ яадаг вэ гэхээр тухайн хүүхдүүдийн сурах арга барилаас нь шалтгаалдаг багш нар яаж тайлбарлаж ийн гэдгээс
үнэхээр шалтгаална тий. Тэгэхээр би яг тухайн хүүхдүүдэд тааруулах гэж оролддог ч гэсэндээ бас л бий л болсон миний арга барил тэр хүүхдээ өөрсдийн арга барил өөр байж таарна шүү дээ тий. Тэгээ ингээд тэрнээсээ болоод хүүхдүүд айгүйх би муу сурд юм байна. Хүүхдүүд ойлгоод байхад би ойлгохгүй байна гэдэг огтхон авдаг бол яг олон багш нар зэрэг өөр ингээд байдлаар зааж ийна гэдэг бол ингээд тэр хүүхэд одоо ингээд харж болно шүү дээ. Энэ багш надад тохирч гинөө, энэ багш гоё тайлбарч чадж гинөө ч юм уу тий. Өөр өөрсдийнхөө яг бодлоороо тэрнийгээ сонгоод үзвэл үнэхээр яг тухайн хүүхдүүдэд нь яг тохирсон гоё арга барил болж чадна хаа. Зөв. За баярлалаа. Тэгээд хоёлаа эстергийн шалгалтын талаар хангалттай ярьлаа гэж үзэж байна. Одоо мэргэжил сонголтын талаар ярилцвал яаж вэ? За тэрний эхлээс өмнө би эхлээд нэг юм хэлчихье. Яг ээш тэр нэг ингээд бүр орхиж болохгүй ганц юм байсан байхгүй. Тэр нь юу байсан бэ гэхлээр одоо нөгөө нэг юм хариултаа уц гэдэг юм байдаг. Тэр бүр үнэхээр хэцүү байсан. Тэр бүр үнэхээр замын садаа олж чадсан байхгүй. Яасан бэ гэхлээр би тэрэн дээр за орвол ингээд бөглөө явчих штэ. Би нэрээ хангалттай сайн ингээд тестэн дээр хийжэл хангалттай сайн ингээд хянаад би бүр 2 3 хянаад ч юм уу те. Тодорхой хэмжээнд тэр чинь юу болчихсон байхгүй юу? Ингээд хангалттай хугацаа үлдчихсэн. За тэр хугацаанд нь би үнэхээр хийгээд амжичих юм байна гэдгээрээ бүр үнэхээр бахархалтай ороод юу ч бэлтгэхгүй болчихсон байхгүй. Багш нар хэлдэг байсан чи ингээд энийг ингээд үнгүү ингээд цаалгөө тэг хевлээд өгчөж байгаа. Чи энийгээ ингээд хийгэрээ мөт нь ингээд зүг миний гэрс чивтчээд гэлээсэн байхгүй. Тэгээ ингээд ороод үтсэн чинь заяа. Би ингээд хийж байгаа юм. Эхний 80 минут гэдэг те. За англи хэл дээр бол би эхний 40 минутанд бүгдээр ингээд хийгээд хянаад дуусчихж байгаа байхгүй. Үлдсэн 40 минут за 20 минутад нь би ахаад бүр ингээд нэг бүрчлэн асуулт болгоно хинж ингэж үзээд бас ингэ бодоод ингээд сүүлийн ингээд хариултаа final хариултаа бол ингээд өгөөд ингээд дуусгачих байгаа байхгүй. За 20 минут үлдлээ. Одоо 46 асуулт зааж байгаарай. Нийлээд нэг 60 асуулт холбох ингээд нэг юм одоо бүглэх юм байгаа шүү дээ. Хангалттай хугацаа гэж утсан. Амар нямба бүглөөд явж хагаад яг харсан чинь за яг 60 асуултын 32 дээр нь очиод хогдгорцсон. Би бүр oh my god гэ паниктаа заяо. Би ингээл бүр алуулчлаа. Юу 800-г бүр амар уйлгаад гар цалганаа багш бүр ингээд хураагаад эхэлсэн заяо. Тэгээ би бүр хамгийн ихний судал дээр байсан заяо. Тэгээ энэ үнэхээр ингээд бүтэхгүй арга шиг хөхтөдтэй. Гэтэ ямар ч лээсэн би ингээд багш байж байгаараа гэд тэр багш гэсэн хөрхийнтэй бага ангийн багш ч илүү да нэг тиймэрхүү яриадсан. Тэгээ ингээд за гэд намайг хүлээгээ босгох хөхтөдтэйгээ хурааж эхэлсэн байхгүй. Тэгээ аттай байсан. Тэгээд би илүү 10 минут хоочоод тэгээд ингээд яасан байхгүй юу. Бүх ингээд хариултаа ингээд нэг юм дутуус одоо нөгөө нэг тутам мото бодож юм хамаагүй өгсөн байхгүй юу. Тэгээд ашгүй юм гарч иж байгаа. Тэрнээс одоо ингээд 95 за 100 оноос би 95-ыг нь авч байгаа юм. Яг гарч ирээд ингээд алдсан юмудаа яг 2 л алдсан юм байсан. Тэрнийг юм нийлээд 3 онооч алдчихлаа. Үлдсэн 2 оноо нь л яалтчгүй дутуу бодолтон дээр явсан байна гэдэг дүгнэлт нь. Тэгэхээр хариултын уц бүглэх дээр дахиад нэг юм бэ дээ. Тэр чинь харандаагаар бүглүүлдэг шүү дээ. Цахилгаан сургуулийн машинаар уншдаг тэр хариултын уцыг. Тэгээ одоо нэг будчаад тэрийгэ балруулчаад өөрийг бодно шүү дээ. Тэнгүүд тэр хоёрыг чинь хоёулангийн одоо тэрэн дээр нэг үртэс байгаа шүү дээ. Балруулсан ч гэсэн хоёулангийн нэгээр уншаад буруугаар авдаг. Тим юм байт юм лээ. Би SAT дээр тэгэж нэг хэд оноо алдсан. Дахиад яш дээр мат дээр бас нэг 3 оноо тэгэж алдсан байсан. Ерөнхийдөө бол хариултын хугацаа огт балруулахгүйгээр цэвэрхэн бүглэх хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр ер нь ингээл сүүлийн нэг юм хариултаа сайн гаргацсан л яг ингээд хэрэгцэхгүй байх хэрэгтэй шүү дээ. За тэгээд маргааш нь улсан юм аа. Би маргааш нь дахиад нөгөө ангитаа ороод нийгмийн ишээ өгч байгаа юм. Нөгөө багш ч юм байсан. Тэгээд сүүл хавцаач үлээ суусан юм аа. Тэгээл ингээд бүгдээрингийн хийж дуусаад харахад бүр ингээ бүх хариултаа бэлэн болсон. 40 минут үлдсэн аахгүй надаа. 80-аас 40 штэ. За одоо үнэхээр хангалттай гэж утсан заяа. Одоо үнэхээр тайван аажуу гоё ингээд нэмба ингээ бүглэе гэж ботсон. Бөглөө явж исэн чинь 2 дугаар хэсэг нь орлогод дууссан. Хугацаа ахаад бүр заяа. Би бүр ахаа паниктаад ахаад уйлаад л ингээд хийсэн заяа. Багшаа байж байгаарэ гэд бүр нөгөө багш чинь ингээ хөөх юмтай. Тэр багш бүр би тэр багшд үнэхээр баярлаж амтрах хэрэгтэй заяа. Надад 5 минут өгөөд би тэрнийгээ дууссан байдаг байхгүй. За тэгэхээр одоо би дүнэлтээ хэлээ л та. Тэгэхээр ерөөсөө л ийм заяа. Би одоо дараагийн математик дээр амар сурцсан гарч байгаа байхгүй. Зүгээр хийгээл мэ гэж ингээд шууд будаадсан байхгүй. Яг тэр дараа нөгөө нэг ингээд чи бодлоо өөрчлөл хэцүү гэж магадгүй. Гэхдээ тэр бол яг ингээд цагтаа таарад ингээд дуусаад үнэхээр амжижсэн байхгүй. Тэр бол үнэхээр би угаасаа математик бодоогүй л те би үнэхээр ботсон байдаг. Би ихний за нэг 8 асуултын нөө мэдсэн байж магадгүй заяа. Цаашаагаа л ингээд юу вэ? Англи за яаж байгаарэ энэ
син айгүй ингээд оновчтой харагдаад ингэж мэгээ заяа. Бүр тэгсэн чинь хүүхдүүд зүгээр гэж ингэж дуулчин гот унтаад өгч илээ. Бараг харандаа эргүүлсэн шүү. Тэгээд яасан гэж тэр хүүхд надаас өндөр оновцсон байсан заяа. Тэр үнэхээр саад заяа. Тэгэхээр ер нь бол ингээд айгүй сайн за чи ингээд хичээлээрээ бэлтлэг штэ. Бэлтжээд яг начиг ингээд нэм тэнхтээд ч юм уу. Яг тийм хариултын утсан дээрээ бүгэлж чадхааргүй ингээд боломжоо алдчихвал чи яах юм бэ? Бүхэл бүтэн 3 жил цааш 12 жилийн хөдөлмөр бол ингээд хот болох гэдэг байгаа тийм. Тэгэхээр ерөөсөө бас ингээд жижиг сажиг хүчин зүйлсүүд дээр аягуулсан анхаарч байгаа л гэж хэлнэ. Аха. За ойлгомжтой. За одоо мэрэгжил сонголт тий. За мэрэгжил сонголтын талаар ярьцгаая. Манай Синдэр маань яг ямар чиглэлээр ирээдүйд явах гэж байна. Өнөөс нийгмийн ухааны сургуулиудад 1-р курсээр мэрэгчлээ яг бүрэн сонгоог байгаа. Тэгээд за энэ талаараа дэлгэрэнгүй яриач. За мэрэгжил сонголт чинь одоо ингээл баг бахын амар хөгжлөгдсөн байд нь штэ. За хүүхд байхын ер нь мэрэгжил сонголт буюу 9-р ангийнхаа өмнөх ерөнхийдөө мэрэгжил сонголтыг мэрэгжил гэж бодоод ер нь хэрэггүй тийм. Ер нь хэцүү штэ. Одоо ингээд 9-р анги хүртлээ 9 төгслөө би чинь биологи олимпиадад бэлддэг байсан. Биологи олимпиадаар нилээн явдаг байсан. Тэгээд улсад явж исэн ч гэсэндээ би яг ингээд зүгээр 9-р ангид яасан бэ гэхэлэр бүх олимпиадад байж болох бүх олимпиадад орсон. Тэгээд ингээд надад олимпиад гэсэн чинь биологи тал би дажгүй оноо авсан байсан сургуулиасаа. Тэгээл тэрэндээ орол бэлтчихсэн. Би яг ингээд ийм ирээдүйн талаар ямар ч бодлого орсон байхгүй. Тэгээл яг ингээд медаль энэ төр авчаал ингээд зогсож байгаа бол ингээд хүмүүстэй нэр амар дажгүй юм ч болно чи өстой сайн баяр хүргэн гэл. Тэгээ би ингээл одоо юм ч олон нэзтэй анх руу орно нэзтэй лингот нь би. Тийм билүү. Жилүүтэй. Би бүр ингээд үнэхээр цаашаага бодоогүй байхгүй боталцож үзээгөө. Тэгээ бүр ингээд зунжангаа яах юм бэлээ. За юм ч олон доо шүдний юм ч болно ч юм уу те. Тийм байдлаараа мөнгө хийнэ ч юм уу. Тийм байдлаараа ингээд бодож дараа дуур ингээд орсон чинь хөөе би чинь юм ч олж чадахгүй юм шүү гэд хайгаад шууд нийгэм рүү орж ирсэн байхгүй. Аха. Тэгээ одоо цаашаага би ингээд нийгэм рүү орохоо яг юу хийхээ мэдээгүй заяа. Хүмүүс одоо ингээд одоо жишээлбэл сургуулиудад нэг юм ингээд мэрэгчлүүдийн стереотипуд байдаг. Жишээлбэл за нэг юм хим биологи сонгол за эмчил болох юм байна. За мат физик сонгох юм бол за нэг инженер хавцаа болчих юм байна. За нийгэм англи сонгох юм бол за нэг орчуулагч ч юм уу тэр нэг дипломат хавцаа болох хүн болчих юм байна. Яг тийм 3 мэрэгжил дунд эргэлдээд байдаг байхгүй. Гэхдээ яг тэрнээс илүү олон мэрэгчлүүд байдаг гэдэг сонголтыг бид нарт өгдөг байхгүй. Тэгэхээр ингээд намайг анх нийгэм гээд ингээд ер нь биологоос болж байгаа хүмүүс намайг хуульч болно гэж бодож байсан байхгүй. Тэгээ би хуулиарч явах сонирхолтой байсан. Тэгээ ингээд юу ихээ мэдэхгүй ч гэсэндээ би үнэхээр зүгээр биологоор явах гол юм байна гэдгийг ойлгож байсан байхгүй. Тэгээ ямар ч байсан явж жагаад би 12 дахь ингээд төгсөхдөө бизнесээр явъя гэж бодсон байхгүй. Тэгээ энэ ч одоо мат дээр одоо өлегтэй ч онааг аваагүй яаж бизнесээр явах юм мэдхгүй ойлгомжгүй. За бизнесээр явах жагаад би гапи явж байхдаа за би улс төрөө явъя гэж бодсон байхгүй. Аха. Улс төрч болчих гэж бодсон байхгүй амар байж байгаа байхгүй нэг бол бизнесмен нэг бол улс төрчтэй. Гэтэ яг үнэндээ улс төрөөр явъя гэсэн чинь яг юм тусгай мэрэгчлэрээ би улс төрөөр төгсчлөө. Дараа нь яг юу юм биш шууд улс төрч хийхгүй зүтэй. Хинч намайг авахгүй шүү дээ яах вэ? Зүгээр би нэг газар нэг профессор юм нэг ийм багш хийгээд дуусахгүй. Тэгэл би бодож байгаа би саяхнаас л бүр ойлгосон. Яг ингээд хүүхдүүдтэй ажиллах дуртай. Хүүхдүүдийг ингээд анализ хийгээд энэ хүүхдэд ямар арга тохиолж чинь энэ хүүхэд яг юу болохгүй байгаад байна гэдгийг ингээд судлаад ч юм уу те тэрэнд нь ингээд тохируулаад ингээд хайрцах ч юм уу эсвэл ингээд яг ямар зан аваар гаргаад байна яг тэрнээс яагаад ингэж зан ашлах болов ч юм уу те тэрнийг ер нь амар судлах дуртай байсан болохоор яг Мойсын нийгэмд орсон байхгүй. Мойсын нийгмийн ухаан дотроо ингээд сэтгэл судлал болчихж байгаа гэсэн. Гэхдээ сэтгэл судлал руугаа бас нэлээ цаашлна. Тэгээ судлаад үзэхлээр надад ингээд яг тохирсон мэрэгжил нь бол би угаасаа багын л нөгөө хүнийг аягүй шинжих дуртайсан. Тэгээ ингээд энэ хүн яаж ажиллах болов те яагаад юм болох боловч юм уу тиймэрхүү байдлаар ингээд айгүй анализ хийх дуртай байсан болохоор одоо behavioral psychologist боёо нэг юм зан авир судлаач тийшээ чиглэлтэй одоо профессор судалгаа хийдэг хүн болох сонирхолтой болоод байгаа байхгүй. Сэтгэл зүйч бол биш тий. Сэтгэл судлал гэвэл хүмүүс сэтгэл зүйч л боддог байхгүй. Тэгээ сэтгэл зүйч чинь одоо хангах тал руу байгаа шүү дээ тий. Сэтгэл зүйч яг хүнтэйгээ тулж харьцдаг. Тэгээ тулж ажиллана. Одоо эм бичиж өгөн тэр чинь хэцүү. Би яг тийм хүн бол биш. Гэхдээ ингээд судалдаг хөдөлгөөн хүн юм байна гэдэг ер нь саяхнаас л бүр мэдсэн хэдхэн сар юмнаас. Тэгэхээр ингээд бодоод үзэлтэй одоо бүхэл бүтэн би 20 жилийн талаа шүү дээ. Гэхдээ ингээд саяхан л би яг мэрэгчлээ олгоод би ийм юм хийх хүссэн юм байна гэж одоо бодож байгаа байхгүй. Тэнгүүт ингээд одоо их сургуулаа төгссөн ч амар олон өөр ажил хийж байгаа хүмүүс шүү дээ. Яг мэрэгчлэр ажиллахгүй байгаа. Энэ яг миний мэрэгжил биш байсан юм ба штэ гэж ингээд хизээ ойлгож байгаа хүмүүс зөндөө байгаа. Тэгэхээр яг яадаг вэ гэхэлэр чамд ингээд мөнгө үнэхээр хамаагүй.
мөнгө бол олдсон штэ. Тийм. Тэгэхээр яаж иж байгаа болгоно чи чамд тийм байна. Аав ээж чи бодол хамаагүй. Чи аав ээжийн бодлоор ингээд явлаа их сургууль яаж иж байгаа төгслөө ажил дээр гарангууд унцдаг л байхгүй. Чи яагаад гэвэл өөрийнхөө хүслээр ич өөр хүний хүслээр хийж байгаа байхгүй. Тийм юмыг бол чи ингээд ганц хоног ч юм уу 2 хоног ч барахгүй. Тийм зүйл. Тэгэхээр яг ингээд хүний бодол хамаагүй. Хүний юу гэж бодож байгаа одоо хүн хідэн төгрөг хийн гэж бодож байгаа чинь чамд ямар мэрэгжил тохирно гэж байгааг чинь одоо үнэхээр ингээд хүн болон өөрөө хэлэх байхгүй. Тийм болохоор зүгээр л ингээд хараад ажаад чи яг юу хийх сонирхолтой байгаа. Чи яг ямар хүн юм бэ? Ингээд за Синдэр гэдэг хүн, Игчин гэдэг хүний одоо ингээд зам байдал нь яг ямар байгаад байгаа юм. Яг юунд дуртай байх гэдэг юм гэдгээ өөртөө л юу н тулж ярьтарай л гэж хэлнэ. Өөрийгөө шинжээд чи ямар хүн юм те? Яг ингээд дутагдлаа ингээд хүлийн зөвшөөрч сур. Одоо ингээд өөрийнхөө нөгөө нэг чадвараа ч гэсэн ингээд хүлийн зөвшөөрч сурах хэрэгтэй. Тэрнийг л дагнаад юу ч бодохгүй хэлсэн дээр л гэж бодно. Ойлгомжтой, баярлалаа. За тэгээд одоо эсэрийн шалгалт мэрэгжил сонголт хоёроо хослуулад нэг асуулт байна. Хүүхдүүд маань одоо бүх хичээлийнхээ ишээг өгчээ. Сайн оноотой чиглэлээр аль нэг сургуульд ороод тэр мэрэгжлийг авчээ. Нэг тиймэрхүү хандлагатай байдаг шүү дээ. Тэрний үр дүнд гарах хор уршиг ямар хөө байх вэ? Тэгээд энэ талаар жоохон мэдээлэл өгөөч. Өөрөө судлаад өөрөө ийм анги байд юм байна гэж мэдээд тэрнийхээ төлөө ерөөхдөө хийгээд явцсан те яг ингээ хичээсэн хүүхэд бол болж л их шүү дээ те би болж ийн хичээлнэ. Гэтэ яг ингээд тухайн яг ангийг судлаад яг орох шалтгаан нь яг одоо ингээд мотивац нь яг юунаас үүдэлтэй байсан бэ гэдэг айг өгч болохгүй. Аав ээжийн нөлөөлсөн үү, найзууд нь нөлөөлсөн үү те. За одоо ингээд эрэлттэй байгаа мэржил гэдэг зүйлийг нөлөөлсөн үү те. Тэрнээсээ хамаарч болно. Эсвэл чи үнэхээр хиймээр байгаа юм уу те. Монголд байна уу, гадаадд яг ингээд ямар мэржил тохирох юм чи хаан сурмаар байгаа гэдгийг мэдээд хийж байгаа бол би бол амар өстэй болж ийн гэж бол хэлнэ. Тэгтээ үнэхээр ингээд одоо нэг амар хичээхгүй хүсэлгүй дургуут хүчгүй гэдэг чиг тиймэрхүү мэрэгчлээ сонгочоод тийшээгээ орно би чадна гэж бодож байгаа бол тэр үнэхээр худлаа буушид гэж л хэлээ. За Синдэр маань түрүүн гадаадад сурах гад бэлтжээс аплайжжсэн гэж ярьсан. Түүнийхээ процессыг тэгээд яагаад Монгол үлдэхээр шийдсэн талаараа хэлэнгүү яриач. За гадаад сурна гэдэг юу н мөрөөдөл хүн болгонд байдаг шүү дээ. Гадаад л гэвэл амар гоё юм шиг санагддаг. Явчмаар санагддаг. Хүн болгон явж байгаа би үлтгэл байгаа юм шиг санагддаг. Хүн болгоо англи хэлтэй байгаа юм шиг санагдана. Тэгтээ яг ингээд анх яг гадаад руу явах сонирхолтой байсан уу гэвэл байсан. Би яг нэг юм American Dream-ээр амьдэрдэг хүн байсан аахгүй юу. Америк хүмүүс хараад баярлан тий. Вау ингэж үзэхэнсэн, ингэж амьдрах юмсан би Америк ямаар тий. Яг ингээд Америк амьдрал гэдэг ямар зүйл байдгийг ер нь би мэдэхгүй. Хинч мэдэхгүй. Гэхдээ зүгээр ер нь ингээд хүсдэг аахгүй юу. Эхлээд Америк руу явъя гэж утсан. Дараа нь англи ч юм уу ямар ч гэсэн Европ ингээд хөтэлтэй гэж ботсон. Ер нь бол ингээд боломж ихтэй юу гэвэл ихтэй тий. Үнэхээр ингээд хүмүүсээ ингээд итгэж чаддаг, оюутнуудад итгэж чаддаг зөндөө бол улсууд байгаа. Гэхдээ тодорхой хэмжээнд миний бодлоо яг сүулт ингээд ойлгосноор бол хүн яг хаана байна, хүн яг юу хийж ийн гэдгээс хамаарат хүн дуртай байна уу тэр зүйлийг хийхдээ ер нь бол амар олон шалтгаанаас хамаарат Монголч гэсэн гадаад жисэн чиний амжилттай байхгүй чинь яг тэр одоо ингээд factors нэг үүдэлтэй байдгүй юм билээ шүү дээ. Зүгээр ингээд гадаадд сурсан хүн болгон одоо ингээд эрдэмтэй мэдлэгтэй амар мундаг хүн байдаг болохгүй юу. Тэгэхээр ер нь ингээд зүгээр чи юу хиймийг хүсэж чинь боломж нь ямар байгаад байгаа юм. Чи зүгээр заавалчгүй илүү ингээд юм хийх шаардлагатай үе тэрнийгээ хийхэд бол чи амжилттай ингээд жишээл сэтгэл судлаачуулахын тулд гадаад заавал сурах хэрэгтэй юу? За тэгвэл сур. Зүгээр ямаараа бол окей явж болно те. Гэхдээ зүгээр л ингээд гадаад сурцсан дээрдэ гэж бодож байгаа л үнээр бараг тийшээ яваад бол хэрэггүй гэж би хэлнэ. За яагаад би яг үлдэхэр болсон бэ гэвэл нэгдүгürt би яг ингээд ямар амьдрал гэдгийг мэдэхгүй байсан. Миний мөрөөдөд байгаа амьдралыг юу юм бэ? Би яагаад явах гээд байгаа юм гэдэг шалтгаан надад байгаагүй. Одоо ингээд бодоод үзэхлээр надад ингээд яг юм боттой бариад авчлаар гоё ингээд ийм reason байхгүй байхгүй шалтгаан. Тэгвэл ингээ хүмүүс бол амар гол шалтгаантай л идэм билээ шүү дээ. Манай ах гэж сурдаг, манай ах гэж амар гоё ирэл, иймэрхүү гоё ядаг ингэж надад тайлбарсан ч юм уу те. Ингээл багын нэг ингээл вау гэд ингээ жинхэнэ ингээд шалтгаантай байсан хүн байж болдог. Зүгээр ингээд вау гоё юм байна
Гадаадд сурах. Гадаадд сураад ишсэн янзын сонсогдох юм байна. Янзын сонсогдох юм байна. Ажил авчих юм байна. Сток үл юм байна. Би авъя л да бас гэдэг яг юм хуурамч одоо ингэ шалтгаантай. Ялангуяа над чиг байх юм бол угаасаа л тэргүү дургуут өчгөө гэдэг чинь л бол гарч ирд юм байлээ. Тэгэхээр ер нь бол ингэ хүн хаан ч яцаа хамаагүй шүү дээ. Яг ингэ хичээж байгаа бол чи ингэ хэзээ нэгэн цагт бол амжилтанд хүрэх нь ойлгомжтой. Хэзээ нэгэн цагт бол мөнгө олж эхлэх нь ойлгомжтой. Ажилд орох нь ойлгомжтой. Чи ингэ хаан ч ясаа амьд үлдэх л байхгүй. Тийм болохоор ер нь бол би үлдээ гэж утсан нэгдүгээрт хоёрдугаарт эндээ бол жоохон нөгөө нэг карьер ерөөхдөө бол би ингээд одоо бүхэл амьдралаараа суманд амьдралаа шүү дээ. Би яг ингээд Монголд танаа шиг Улаанбаатарт яг амьдрах ямар байдгийг мэдэхгүй. Ингээд яг бас л амталмаар байхгүй яг ингээд Монгол амьдрал ямар байдгийг те. Би нэгдүгээр дугаас үнэхээр гадаад явахаар байсан бол би ингээд борон дурс шууд гадаад яваад ер нь Монгол ямар байдгийг би мэдэхгүй болно шүү дээ. Тэгэхээр ер нь бол эндээ үлдээд жоохон карьераа бодож үзээд жоохон ажил хийж үзээд тэр мэдлэгээр одоо багшийнхаа мэргэжлийг жоохон ингээд сайжруулад цаашаага ер нь туршлагаа нэмж яагаад л за бүр дараа сурах хэрэгтэй байна гэж бодсоор л гэж бодож байгаа. Ойлгомжтой. Тийм. За яг сүүлийн гадаадд суралцах талаар ярьсан юмнуудаа би бүрэн хүлээн зөвшөөрч санал нийлж байна. Ягаад тэгэхээр би ч гэсэн яг ялгаагүй адилхан завыг тулаад ирсэн. За тэгээд ерөнхийдөө подкастаа өндөрлөх төгсөж байна. Хоёлоо 30-40 минут ярьчлаа. За тэгээд сонсож байгаа эст ерөнхий шалгалтандаа бэлдээ сууж байгаа хүмүүс мөн 10-аас 11-р ангийн ахлах сургуулийн хүүхдүүд маань хүртэл байгаа. Тэднээсээ зориулаад ерөнхийдөө хэлэх үг байвал хэлээч. Тэгэл хүснээ л хідэл гэж лээ дөө. Тэгэл ээжтэй бэлдээл бэлтгэхгүй байвал бэлтгэхгүй байгаа л тэгэл угаасаа л тэртээ түрүүч угаасаа л амьдрал чинь гоё юм. Гоё байлга бол байхгүй. Чи ээж чинь бол чиний амьдрал бичүүл гэдэг талаар хэлээ. Би зүгээр ээжт яагаад 8 заах гэж байсан бэ гэвэл надад мөнгө хэрэгтэй байсан. Миний зүгээр нөгөө нэг юу штэ Марс орд маань болохоор юу өхрөө орд байхгүй мөнгө гэж сонсвол юу нээр мотивацтай болдог хүн байхгүй. Тэгээ яг мөнгө гэжсэн бэ гэхэлэр нөгөө нэг тодорхой хэмжээ сумын хүүхэд одоо 8 зав авч ийн гэдэг чинь одоо гайх юм шиг юм байна л да. Тэгээ вау гэд ингээ баяр хүргээд тэгээ ингээ надад мөнгө өгсөн байхгүй. Гэтэ хотод ч гэсэн ялгаагүй мөнгө өгч хэлж байгаа гэсэн. Үгдэм байлээ. Би тэрийг мэдээгүй. Тэгэл тэр гуурчин зүгээр л зугаа зингэлгээл ингээл нэг агаар дээр хөөрсөн явж байгаа л яшийнхээ өмнөх өдөр багшд доодогдал за хоёлаа тэдэ наавыг л гар барьж барайл боцоо тавиал тэгэл орж исэн. Тэгээд тэгсэн чинь манай ангийнх 800 авцсан тэнцээ мөнгө аваад идэв. Би энэ 750 тай мөнгө байдаггүй. Яг хүний урманд мөсөс тэтгэлэг авсан л та. Тэгтэл тий мөнгө байд юм байлээ шүү. Сайн бэлдээрээ 8 зорчих юм бол баячих юм байлээ шүү. Чи зүгээр ажил хийж байгаа юм шиг л бодлоо юм чинь тий. Чи нэг итгэн сар ажиллахынхаа төлөө бас чи ингэ цайлаа сая төгрөг авчих шүү дээ. Энэ бол тэр гоё ихгүй тий. Тэгээ би яг тэр 2-3 саяараа үнэхээр аялах төлөвлөгөөтэйсэн. Гэхдээ нөгөө корона гэдэг угаасаа хутлаа гэж байгаа. Гэхдээ би оронд нь утас авсан. За баяр үргээ нэрсэн аваад утас авсан чи баяр үргээ. За анхны дугаар маань нэлээд өргөөжтэй гоё яриа боллоо. За тэгээд манай сэндэр нэг зүйл хэлхийг хүсээд ах шиг байна. За одоо ингээд яштэй яаж бэлтгэхийг мэдэхгүй бодолж байгаа хүмүүс байвал те яг юунаас эхлэхийг мэдэхгүй байвал эсвэл ингээд би бас ингээд суургүй штэ би бас ингээд сууртай байх байсан маа гэж бодож байгаа хүмүүс байвал за би өөрөө багш хийдэг өөрөө яг одооноос эхлээд яг англи хэл бол нийгмийн ЕШ бол эхэлж байгаа. Эсвэл анхан шат болон дунд шатны сургалтуудаа явуулдгаар явуулж байгаа. Ганцаарчлсан ч байгаа. Тэгэхээр яг над руу бас холбогдож болж байна. Эсвэл яг амжилтын одоо нөгөө нэг платформ дээр байгаа онлайн хичээлүүдийг үзэж болж байна тийм. Одоо сэрэг платформ дээр байгаа ЕШ-ийн багцаас хичээлүүдийг үзэж болно. Тийм одоо зарын чанартай л юм. Гэхдээ ер нь ингээд үнэ шүү. Яг ингээд айгүй хэрэгтэй болдог. Яг үнэхээр 10 жилийн багш нар чинь ингээд чамайг 8 заа авах албагүй байхгүй юу? Бид нар чамайг ингээд заавалчгүй сайн сургах албагүй. Чи яг өөрөө л хичээх хэвээр 90% нь яг өөр дээр 1% нь багш дээрээ найдаж явах хэвээр. Тийм болохоор яг бусад бүх боломжийг нь ашиглаад яг бид нар руу одоо ингээд хандаарай л гэж хүсье. За тэгээд боломж нь олдоод гэрэмэрэ гарын үсгэн болохоор болчвол бас сэндрийнхээ хичээлийг би болвол одоо сөрөг платформ дээр авах их хүсэлтэй байгаа. Тэгэл амжилт хүсье бүгдээрэнд нь. Тэгэхээр гоё яриа болж чадлаа. Ингчэндээ баярлалаа. За хөрөлцөн ирсэн сэндэртэй бас баярлалаа. Тэгээд дэлхийд ерөнхий шалгалтанд бэлдэж байгаа бүх хүүхдүүдтэй амжилт хүсье. Дараагийнхаа дугаартаа үргэлж хамт байгаад олон ах эгчнэрийнхээ зөвлөгөө цаг алдалгүй сонсож байгаарай. За эсвэл нэмэлт асуулт байвал ингчэн рүү юм уу над руу эсвэл ер нь амжилт руу бичээд ч юм уу те асуулт үлдээчээрээ би бол хариулахад бэлэн. За миний
Facebook бол ер нь доор тавьчих тий. Холбоосуудыг ингээд хаа нэгтээ тавьчихна. Өндөрлөхөөс өмнө нэг массажи одоо нөгөө сорилгот оролцож байгаа хүмүүстээ бас цахимаар лайваар ярилцлах ингээд нэг амлалт өгсөн баггүй би. За. Тэгээд тэрэнд оролцох боломжтой болов 3 сарын сүүлээр асуулт асуугаад юу н лайваар явна гэсэн үг шүү дээ. Асуулт асуугаад хүүхдүүд маань шууд асуулт асуугаа явна гэсэн. Боломжтой тэгээ. За тэгвэл 26-нд байх гэж би төлөвлөж байгаа. Тэр үед дахиад Синдэртэйгээ холбогдцгаая. Энэ подкаст маань маргааш та тавигдчих واخа. За баяртай guys. За bye guys. Удахгүй уулзцгаая.